За, сайн байна уу? Сайн ирсэн үү? За, Баян дижитал дээр хүрэлцэн ирсэн зочдод Эрдэнэ Монгол компанийн зүгээс зочны зааварчилгааг богино хэмжээгээр танилцуулдаг. За, тэгэхээр бид бүхэн түр хугацаанд ирсэн ажилтнаа зочны зааварчилгааг танилцуулаад, зочин одоо дагаж мөрдөх аюулгүй ажиллагааны дүрэм журмуудыг танилцуулаад, за та хамгийн сүүлд нь бол энэ дээр гарын үсэг зурснаар төслийн холбоотой нэвтрэхээ авч байна гэсэн. За, ингээд хоёулаа зочны зааварчилгаагаар танилцаад хичээл эхэлцгээе. За, өнгөрсөн 24 цагийн хугацаанд төслийн үйл ажиллагаа хэв явагдлаа. За, ямар нэгэн мэдээлэх аюултай тохиолдол байхгүй. За, өнөөдөр бид бүхний хийх гол ажил бол энэ гадна талбайн үзлэг шалгалт. За, дээрээс нь хуваарь төслүүдийн хийх гүйцэтгэх нэ. Ер нь бол бидний энэ ээлжийн хугацаанд энэ хугацаанд бол бид бүхэн ямар нэгэн хөдөлмөрийн чадвар алдалтгүй одоо 90 хоногийг ингээд амжилттай ажиллаад явж байгаа маань бид бүхний одоо амжилт байна. За, тэгээ бүгдээрээ аюулгүй эхэлж аюулгүй дуусгацгаая. За, Баян дижитал хөдөлмөрийн аюулгүй байдлын одоо хамгийн гол зорилго, хамгийн гэсэн одоо хамгийн гол зорилго бол ээлжинд ирсэн ажилчдыг эрүүл аюулгүй ажлын байраар хангаж өгөөд, а дээрээс нь одоо сурган хүмүүжүүлээд хамтын соёл нийгэмшүүлэх. Эргээгээд хамгийн чухал зүйл бол бид нар одоо анх ямар эрүүл мэндтэй тэрийг нь хэвээрээ хадгалаад одоо эргээд хайртай хүмүүст нь эрүүл саруул уулзах. Энэ бол бидний ажлын зорилго, а бидний хийж байгаа энэ ажлын үнэт зүйл маань энэ байгаамаа.